Сайн байцгаана уу эргэн мөндөд үзэгчдээ. Монголын үндэсний олон нийтийн телевиз, Монгол Улсын шинжлэх ухааны академийн түүх өгсөдний зөв хүрээлэнгээс хамтран бэлтгэдэг Монголын түүх сурвалж нэвтрүүлэг маань эхэлж байна. 20 дугаар зууны Монголын түүхэнд гайхамшигтай их үйл хэрэгх ийм нэг болсон Монголын орчин цагийн шинжлэх ухааны үүсэл, содор бичгийн хүрээлэнгийн түүхийн асуудлыг өнөөдөр бид ярилцах болно. Зочдоон танилцуулъя. Монгол Улсын Шинжлэх ухааны Академийн Түүх өгсөдний зөв хүрээлэнгийн эрдэм шинжилгээний тэргүүлэх ажилтан Монгол Улсын Шинжлэх ухааны Гавьяас төгтөн доктор профессор Хишигт. Монгол Улсын Шинжлэх ухааны Академийн Түүх өгсөдний зөв хүрээлэнгийн орчин үеийн салбарын эрхлэгч судлаач Баттарж. Монгол Улсын Шинжлэх ухааны Академийн Хэл утга зохиолын хүрээлэнгийн тэргүүлэх эрдэм шинжилгээний ажилтан Монгол Улсын шинжлэх ухааны гавьяас төгтөн доктор профессор Гүрүвжүү нар хүрэлцэж ирсэн байна. Энэ жил бол олон түүхэн үйл явдал ийм тэгшөө тохиосон ийм сайхан жил. Гэхдээ бид нэр Монголын түүхийн судалгаанд Монголын түүхийн томоохон үйл явдлуудын нэг болох тэр дундаа 20 дугаар зууны Монголын шинжлэх ухааны орчин цагийн шинжлэх ухааны үүсэл болсон содор бичгийн хүрээлэнгийн түүхийн асуудлыг энэ удаа ярилцъя гэж бодож байна. Тэгэхээр ер нь энэ содор бичгийн хүрээлэн байгуулагдсан явдал бол ардын хувьсгалын үйл хэргийн дараа байгуулагдсан асар том үйл явдлын нэг ээ гэж би ойлгодог. Ингээд 1921 оны хувьсгал 7 сард ардын хувьсгал ялж 10 сард нь содор бичгийн хүрээлэн байгуулсан их үйл хэрэг болсон. Энэ содор бичгийн хүрээлэнгийн түүх, содор бичгийн хүрээлэнгийн холбоотой материал баримтууд ер нь судалгааны байдал ямар байдалтай байдаг юм бэ? Энэ тухай хэшиг доктороос асууж байна. Тэгэхээр өнөөгийн орчин цагийн Монгол Монголын шинжлэх ухааны байгууллагын одоо их үүсэр болсон содор бичгийн хүрээлэн бол одоо 100 жилийн үзэж байна. За энэ содор бичгийн хүрээлэнгийн түүхийг судалсан бас сайн судалгаанууд бол байна. Олон жил дараалан явагдсан. Нэгдүгээрт нь бол манай үндэсний түүхч Эрдэнэтд бол энийг судалсан. Анх бол одоо 1980 онд академич Бүгднайрамт Монгол Ард Улсын Шинжлэх ухааны академийн анхны ерөнхийлөгч академич Ширэн Дугаа бол Бүгднайрамт Монгол Ард Улсын Шинжлэх ухааны академ гэдэг одоо намыг бичгтээ 80 онд бол хэлсэн байгаа, судалсан байгаа. За түүнээс хойш бол одоо Монголын шинжлэх ухааны байгууллагын талаар гарсан ном бүтээлүүд. За тэрнээс гадна манай улсын ерөнхий түүхийн бүтээлүүдэд бол содор бичгийн хүрээлэнгийн тухай бол судалж одоо бичсэн олон зүйлүүд бол олон ном бүтээлүүд байгаа. Ялангуяа та бас одоо өнгөрсөн 10 жилийн өмнө те Монгол улсын орчин цагийн шинжлэх ухааны байгуулагдсны 90 жилийн ой, за түүнээс гадна Монгол улсын шинжлэх ухааны академи байгуулагдсны 50 жилийн ой зориулаад манай шинжлэх ухааны академийн нийгмийн ухааны хүрээлэнгүүд бол одоо манай Эрдэнэтэн судлаачид бол том Эрдэнэтэд маань бол удирдаад бол Монголын шинжлэх ухааны байгууллагын түүхийг бол одоо бүрэн түүхийг бүтээх талаар бол харьцангуй одоо 90-р оноос хойш бол сайн ажиллаж байгаа. За энэ дотроо бол одоо яг харахгүй шинжлэх ухааны Монголын шинжлэх ухааны байгууллагын түүхийг бол үндсэндээ бол бид нар дөрвөн үе болгож үзэж байгаа. Тэрний эхний 10 жил буюу Монгол улсад Эрдэнэт мийн ажил эрхлэх төв байгуулга байгуулагдсны энэ 10 жилийн түүх бол үндэсний түүх хүчлэгт бол нэлээд сайн судалжээ. За түүнээс гадна бас одоо Монголын содор бичгийн хүрээлэнгийн түүхийг бол зөвлөлтийн Эрдэнэтд, Орос зөвлөлтийн Эрдэнэтд бол маш сайн судалсан. За сүүлийн үеийн судалгаанаас харах юм бол одоо Санкт-Петербургийн Оросын шинжлэх ухааны академийн байгалийн шинжлэлийн түүхийн хүрээлэнгийн Эрдэнэтэн Татьяна Ивановна Юсупова гэдэг хүн бол одоо 3 том ном гаргасан. Энэ маань бол одоо Монголын комиссийн ном, а дараагаар нь шинжлэх ухааны доктор бүтээгээд Монгол Оросын одоо соёл шинжлэх ухааны харилцаа гэсэн ийм бүтээлүүдийг гаргасан. За түүнээс гадна бас зүгээр Монголын орчин үеийн түүхийн судалгаанд бол одоо бичсэн номнууд одоо бүр бидний одоо маш сайн сүүлийн үед мэддэг болсон Өрөөпнийтэй 20 дугаар зууны монголчууд гэдэг ном нь төртөл содор бичгийн хүрээлэнгийн тухай бол яриад энэ одоо содор бичгийн хүрээлэн Монголд энэ орчин цагийн шинжлэх ухааны байгууллагууд байгуулагдсан нь бол
одоо том зүйл юм а гэдгийг хэлсэн. За хоёр дахь зүйл нь бол та судалгааны их сурвалж хаана хадгалагдаж байна вэ гэсэн. За судалгааны их сурвалж бол Монгол улсын төрийн архивуудад бол хадгалагдаж байна. Үндэсний төв архивт бол тусгайлсан фонд бий 23 дугаар фонд гээд энд бол одоо бараг 100 жилийн асар хэмжээний материал одоо хадгалагдаж байна. За түүнээс гадна манай ялангуяа судалгааны хөрөнгөний үед бол одоо хамгийн их харилцаатай байсан тухайн үеийн зөвлөлтийн шинжилгээ ухааны байгууллага Монгол улсад ирж ажиллаж байсан эрдэмтэн судлаачдын тайлан тэдний цуглуулсан зүйл одоо гэрэл зургууд Оросын одоо шинжлэх ухааны байгууллага Оросын шинжлэх ухааны академийн архив Оросын том музейнүүд эрдэм шинжилгээний байгууллагад бол асар хэмжээгээр хадгалагдаж байна. Тэгээ бас энд би бол зориу тэмдэглэж хийж гэж бодож байна. 2000 оноос хойш төх өксатны зүүн хүрээлэн бол энэ гадаадад хадгалагдаж байгаа Монголын соёлын өвийг түүний дотор бол шинжлэх ухааны судалгааны өв тэрийг бол одоо хамтарч хөвлж ирсэн. Одоо бид нэр манай хүрээлэн одоо академич чулуун өөрөө санаачлаад бол одоо Монгол орон ба монголчууд цувралаар хэрэглэж байна. Түүнээс гадна одоо зууны нээлт болсон хүнүүгийн одоо тийм ээ Козловын экспедицийн тухай Эрмитаж хадгалагдаж байгаа. Эсвэл одоо Оросын Өксатны музейд хадгалагдаж байгаа 1913 оноос явсан а мөн түүнээс хойш явсан энэ одоо гадаад улсуудын архив номын сан хөмөрөгт хадгалагдаж байгаа баримт материалуудыг бол гэрэл зураг түүх гэрэл зургаар мөн хамтарсан бүтээлүүдээр хэвлэж байгаа нь эргээд одоо энэ судалгааны хөрөнгөний түүхийг өргөжүүлэн судлах, шинэ өнцгөөс харах, үр дүнгийн илүү тодруулан харах тийм болцоог бол бий болж байна. Оны хувьсгалын дараа Монголын нийгмийг хөгжүүлэх үндсэн нэг концепц бол мэдээж шинжлэх ухаан суурилсан ийм хөгжлийн чигийг бас бодсон юм шиг байгаа тийм ээ. Тийм учраас их хэл бичгээ судлагын сурталчлах за тэгээд аажимдаа энэ маань бол цаашдаа нийгмийн эдийн засгийн судалгааг зохицоор нь явуулах олон салбар шинжлэх ухаан хөгжих үүд болсон гэж ойлгож байгаа. 1921 оны 10 дугаар сард анх бодоогийн засгийн газар судрагчгийн хүрээлэн байгуулах саналыг Богд хаанд айлтгсан. За энэ хэрхэн байгуулагдсан тухай баттарж бас танилцуулж хөө. За тэгэхээр ардын засгийн газраас одоо байгуулагдаад удаагүй байхад 2-3 сарын дараа энэ Монголд орчин цагийн шинжлэх ухааныг одоо үүсгэн байгуулах за улс орноо хөгжүүлэхэд энэ шинжлэх ухааны үндэстэйгээр цаашаа явуулах ийм сэтэл санаачлалыг одоо анх гаргасан. За энэ бодоогийн засгийн газар бол яг энэ судрагчийн хүрээлэн байгуулахаас урд бол одоо энэ судар номыг цуглуулах ажлыг эхлүүлсэн. За энэ яаж мэдгэж байгаа гэхээр 1921 оны 10 дугаар сард бол за Сэцэн Чинван 80-ийн хошуунд хадгалагдаж байгаа энэ ганжуурыг 108 бот ганжуурыг бол одоо засгийн газарт авч зална гэсэн энэ тусгай төлөөлөгч явуулж энэ содрыг бол залж авчирсан байгаа. Хан өндрийн хүрээнээс. Хан өндрийн хүрээнээс одоо энэ содрыг залж авчирсан. Одоогийн Арахангай аймгийн чулууц сум уу? Их Тамир сумын. Тамир сумын нутгаас. За энэ содрыг залж ирэх хооронд бол энэ ардын засгийн газраас энэ 11 сарын 11-нд бол содрчгийн хүрээлэнг байгуулах энэ тогтоолыг санаачил гаргаад энэ тогтоолыг одоо баталсан. 1921 оны 11 сарын 19-нд бол энийг тэр дүрмийг одоо боловсруулж засгийн газарт бас оруулсан байдаг. Ингээд Богдхан мэдээ хэмээн зохоод судрагчгийн хүрээлэн байгуулагдсан тийм ээ. Тийм, Богдхан энэ одоо ардын засгийн газрын тогтоолыг одоо мэдээ хэмээн зохиод одоо аль бийсаа байгуулагдсан. Тухайн үед бодоогийн засгийн газар бол 5 яамтай. Гэхдээ судрагчгийн хүрээлэн бол миний ойлгож байгаагаар яамны статустай шах уу? Эхний үед бол анх байгуулахад бол судрагчийн хүрээлэнгийн эрхэлсэн сайд буюу яамны статустай адилхан. Онгтын жамин гоо. Онгтын жамин гоо одоо судрагчийн хүрээний дарганы. Тийм нэртэй. Ийм нэртэй. Ер нь бол сайд гэсэн ийм албан тушаалтай. Засгийн газарт шууд харьяалагдана, аль нэгэн яамд харьяалагдахгүй ийм бүтцэдтэй байсан.
тэгэхээр анх байгуулагдахтаа хүртэл бол бас тийм ээ өндөр төвшин тавьж одоогийн боловсрол шинжилгээний яамны үндсэндээ суурь бол 1921 оны судрагчгийн хүрээлэн мөн. Мөн. Тийм ээ. Жохомдоо яга 24 оноос тоолоод байдгийг гэгэрлийн яамнаас тоолдгийм шиг байгаа. Тий. Тэгэхээр 1921 оны энэ судрагчгийн хүрээлэн байгуулахад одоо онцгойлон гав яг үүсгэсэн түүхэн хүмүүсийн тухай бүрүүжүү доктор бас танилцуулж өгөө. Монгол улсын хөгжилд энэ шинжлэх ухаан хүчтэй нөлөөтэй хэрэгтэй гэдгийг тухайн үеийн үндэсний сэхэтнүүд бодоод нийслэл хүрээнд номын хүрээлэн байгуулна гэж анх хамгийн анх тийм бичиг ярилцсан. Тэгээ эцэстээ яг тэр засгийн газараас бичиг гарахтаа судруучгийн хүрээлэн байгуулъя гэд. Тэгээ тэр таван хүн богдод мэдэгдээд богд мотрийн тэмдэгэд орсноор тэр бол одоо хүчин төгөлдөр болж баталгаацсан гэж манай төвчд үздэг. Энэ анхны судруучгийн хүрээлэнд ажиллаж исэн хүн бол ингээд төвхийн баримт материал суруулж үзэхээр 8 хүн байгаа. 8 хамгийн анхны хүн бол 8. Жамингоо. Жамингоо болохоор Монгол хэлний 10 гаруй цагаан толгоо хэл зүүн бичгүү зохиосон. Тухайн үедээ бол бичгийн өндөр боловсролтой үндэсний том сахитан байсан. Тэгээд тэр тухайн үеийн судруучгийн хүрээлэн байгуулах ажилд нэлээд ороолон оролцсон хүн бол энэ Жамсарны Цэвэн байгаа. Энэ Монгол улсад Монгол судлал энэ шинжлэх ухаан гэдэг юмыг байгуулахад их нөлөөтэй ажилласан том сэхэтэн бол Жамсарнгийн Цэвэн. За энэний дараа бол тэр Батучор гэд хүн байгаа. Бас манжич, түүхч, хэл судлаач, яруу найрагч. Монголын түүхийг одоо 2000 гаруй өршөлгөр бичсэн гар хүчмэл номын санд байна штэ. Энэ 6 бүлэг. Тэгээ тэрийг бичгтээ нэг нь ингээд одоо хичээн үсгээр 98 нүхтэй нэг нь ийм татлахын үсгээр яг адилхан юм хоёр янзаар бичээд яатсан тийм дурсгал одоо нийслэлийн тухай Монголын өв сургамлын тухай одоо яг Монголын түүхэн үеийг хийдсэн тийм гар хүчмэл материал төрөвсөн. Иймэрхүү хүмүүс Монголын энэ шинжлэх ухааныг үүсгэсэн учраас энэ бол Монголоо гэсэн улсаа гэсэн энэ Монгол хүмүүсийг сурч мэдэх ирээдүйд энэ шинжлэх ухаан хэрэгтэй, ном хэрэгтэй, хуучны судрууд маш хэрэгтэй гэдгийг бодолцоод энэ үүсгэсэн газараа судруучгийн хүрээлэн гэж нэрлсэн төвхтэй. Дэлхийн улс орнууд бол улсаан байгуулаж эсвэл одоо улс орны хөгжлийг тодорхойлоход бол эрдэм соёлын газраа судар шестра үүх түүхээ бол энэ тэргүүнд эрхэмлдэг тэрэл жишиг байна тийм ээ. 1921 оны судар бичгийн хүрээлэн байгуулагдаад үйл ажиллагаа нь явахтаа бол уламжлалт хийгээд орчин үеийн өрөндийн шинжлэх ухааны хандлага тийм ээ аль алийг нь хослуулахад бол цэвэн хийгээд хуучин одоо бичгийн мэрэгдийн хамтын одоо үчин зүтгэл байсан байхаа гэж үзэж байгаа. Тэгэхээр энэ Жамсарны Цэвэний одоо үйл ажиллагаа энэ бүх зүйлүүдийн тухай бас гэрчтгүй тодруулж хөө. За тийм сая бол прожуу доктор ярьлаа. Судрагчгийн хүрээлэнгийн анхны бүрэлдэхүүн. Тэгээ судрагчгийн хүрээлэн өөрө 15 зүйлтэй дүрм одоо тийм ээ өргөж батлуулсан. Тэгээ тэр дүрмийнхаа дагуу бол одоо нарийн бичгэн дарга. Одоо өнөөдрийн бидний шинжлэх ухааны академийн хувьд бол Эрдэнэтэн нарийн бичгэн дарга тийм ээ. Энэ хөвлөг хэлсэн. Тэгэхээр Жамсарнгийн Цэвэн бол судрагчгийн хүрээлэн үүсгэн байгуулж өргөжүүлэн хөгжүүлэх хөл дээр нь тогтоох гадаад ертөнцтэй холбох тийм ээ. Тэрэнд бол онцгой үүрэг гүйцэтгэсэн хүн. Энэ талар бол манай одоо энд байгаа Эрдэнэтэн судлаачч бичсэн. Яагаад вэ гэх юм бол Цэвэн бол уучлаарай. Цэвэн бол өрөндийн боловсралтай тийм өрөндийн боловсралтай ийм хүн байсан тухайн үеийн Монголын нөхцөл байдал энийг бол олон жишээ байна л да судрагчгийн хүрээлэнгийн материал бол арын байгаа учраас бол энэ бас энэ ойд зориудад манай академийн эрдэмтэд академийн хүрээлэнгүүд бол бас нэлийн зүйл хийж байгаа тийм энэ дотроос ингээ харахад бол өрөндийн боловсралтай цорын ганц хүн бол судрагчгийн хүрээлэнд Цэвэн гоо байсан. Тийм, профессор Цалтай гадаад Оросд дээд сургууль төгссөн. Тэгэхээр Цэвэн гоо үүрэг юу байсан бэ гэх юм бол энэ судрагчгийн хүрээлэнгийн үндсэн зорилго нь өөрөө эрдэм судлалын асуудал. Эрдэм судлалын асуудлыг хэрхэлсэн төв байгуулалт. Тэгээд тэр дүрмэндээ байгаа шүү дээ. Байн байсаар
академи болно гэсэн. Тэгэхээр энэ төрөх тэр академи наавах болно. Тий, академи наавах болно. Энэ төрөх эрдэм шинжилгээ судалгааны ажлын удирдлаг, зохион байгуулалт, арга хэлбэр, тнийг явуулах те гадаад ертөнцийн холбох энэ бүх асуудлыг бол Цэвэнгуй тухайн үед бол хийжсэн. А энэ нь бол манай бусад хүмүүс бол мэдхгүй гэсэндээ биш, зүгээр шинжилгээ хааны зохион байгуулалтын асуудал төр тийм ээ, онцгой үр гүйцэтгэсэн. Тэгээд өөрөө бол одоо Оросын дорн дахин судлаач те Ольденбургийн шавьш те. Тийм учраас бол одоо манай Батар өөрөө бас бичсэн. Яг энэ судруучгийн хүрээлэн байгуулж хахад Ольденбург бол те Цэвэн Жамсрааны захиа бичээд за ийм байгууллага ер нь тусгаар тогтносон, Монгол улс тусгаар тогтончлоо. Тийм учраас эрдэм судлын байгууллагатай байх хэрэгтэй гэсэн. Энэ нь эргээд судруучгийн хүрээлэн өөрийгөө таниулах, гадаад харилцаагаа үүсгэх их сурвалж нь болсон. Ингээд 1922 оноос эхлээд бол зөвлөлт одоо тухайн үеийн тий зөвлөлт холбоот улсын зөвлөлт Орос улс байж байгаа. 23 оноос бол зөвлөлт бот улс болсон. Оросын шинжлэх ухааны академитэй бол холбоо тогтоох ажил бол эхэлсэн. Одоо зөвлөлтийн шинжлэх ухааны академийн эрдэмтэн нарын бичгийн даргын орлогч Карскигээс бол 22 оны 12 сард захиавдсан. А мөн Ольденбург тандсан учраас Ольденбург захиавдсан. Энэ үеэс ахуулаад зөвлөлтийн шинжлэх ухааны академитэй одоо хэлхээ холбоо тогтоох. Тэгвэл энэ бол юу л та шууд харилцаа бол тогтоогоогүй. Тэрийг бол бид дараа нь ярих байна. Тэгэхээр судруучгийн хүрээлэн ба шинэ байгууллага. За бүр үх Угшил түүхээ ярих юм бол Хувлиа хааны номын хүрээлэнгээс ч үүдэлтэй. Монголчуудын үе үеийн одоо гэхдээ орчин цагийн Монголын шинжлэх ухааны үүсэл хөгжил бол гарцаа байхгүй энэ цагаас толгойс өөр. Бүтэц зохион байгуулалтын үед ямар шоухан байгуулга байсан бэ? Тэгээд тэр нь цаашдаа өргөжөөд одоо ямар байгуулгууд салбарлаж гарсан юм бэ гэдэг талаар төрж бас. Тэгэхээр содруучгийн хүрээлэн бол 1921 оноос 24 оны хугацаанд бол одоо Монгол нутагт болоод одоо дэлхийн тахинд монголчуудтай холбоотой ном судар цуглуулах энэ ажлыг бол эрчимтэй хийсэн. За 1924 онд бол энэ содруучгийн хүрээлэнгийн эрхлэх үйлдвэрийн төвчөө гэдэг энэ одоо аль бизнесийн энэ одоо хөтөлбөр буюу энэ үйл ажиллагааны хөтөлбөрийг чиглэсэн програмыг одоо боловсруулсан. За энэ програм бол одоо яг энэ содруучгийн хүрээлэнгийн үйл ажиллагаа чиглэл зорилго энэ одоо хідэн бүт салбарыг бол одоо анх удаа тодорхойлж гисэн. За үүнд бол нэгдүгээрт бол одоо нийгмийн ухааны хоёр том гол салбар бол дуун ухаан түүхийн салбарыг кабинет. За дээрэс нь түүхийн кабинет. За дээрэс нь одоо байгалийн ухааны салбарын газар зүйн кабинетийг бол одоо энэ бүтцээр анх удаа байгуулсан. За үүний дараа өөр нэг юу бол одоо бото зургийн лабораторийг бас байгуулсан байгаа. За мөн цагуурийн одоо станц уу энэ обсерватор цагуурыг химжих энэ юуг одоо бас энэ дэргэдэ байгуулахыг тодорхойлсон. За үүнээс гадна содруучгийн хүрээлэн өөрийнхөө дэргэд сургуулиуд байгуулахыг тодорхойлсон. За энэ сургуулиуд нь бол нэгдүгээрт бол одоо төвд имлэгийн сургууль, зурхайн сургууль, зургийн сургууль гэсэн ийм сургуулиуд. За энэ сургуулиудыг бол 1925 оноос анх үүсгэн байгуулад за өөрийнхөө бүтц дотор оруулад за тухайн үеийн одоо лам нар дотроос одоо орчин үеийн шинжлэх ухааны сонирх хүмүүсийг сонгоод за тухайлбал зурхайн сургууль дотор бол 8 хүн лам хүнийг сонгоод за энэ хүмүүс бол орчин үеийн тоо зурхай одоо математик дэлхийн одоо орчны хөдөлгөөн энэ за энэ үүнийг зааж ирсэн. За үүнээс гадна дууны сургууль гэдэг бас байгуулсан байгаа. За энэ дууны сургууль дотор бол содруучгийн хүрээлэнд ажиллаж исэн Кондратьев гэдэг энэ дууны мэрэгчлэлтэн хүнд тусгайлан одоо хөтөлбөр гаргаад за 22 хүнтэйгээр л энэ сургуулийг үйл ажиллагаа явуулж эхэлсэн. За энэ хүн 22 жил гарын хугацаанд явсан дараа бол сонирхолтой одоо энэ дууныхаа юм сонирхолтой хүмүүс нь үлдсээр байгаад хамгийн сүүлд нь бол одоо 4 хүн үлдсэн гэж байгаа. За энэ 4 хүний нэг нь бол одоо хожим одоо бидний сайн мэдэх Махсар хурцын дугарч үгээд алдарт хурч энэ хүн бол одоо анх удаа энэ Кондратьев гэдэг хүнээр нот заалгаад Монгол дүг нотлох аргыг одоо 1925 онд одоо сурч 27 он хүртэл одоо хичээлсэн байдаг. 1930 онд содруучгийн хүрээлэн шинжилх ухааны хүрээлэн болгон өөрчилж түүний харьяанд газар тариалан малажгүй геологик гинитүүдийг байгуулж ингэснээр ардын аж ахуйн салбарт практик ач холбогдолтой шинжилгээ судалгааны ажлыг явуулах үүсвэрийг тавьж байна. Thank you.
Ганц судар бичгийн асуудал биш. Монгол улсад олон шинжлэх ухааныг үүсгэх үүтгэлийг бол тавьж байсан харагдаж байна тийм ээ. Одоо дээрээс нь одоо номын сан үзээ. Архив гэдэг одоо цаг уур гэдэг бүх салбарыг одоо анх бүх үндэс суурийг бол энэ судар бичгийн өрөөлөж байна. Монголын одоо оюун санааны томоохон төвүүд болох улсын номын сан. Үндэсний музей, үндэсний архив бүгд бол судрагчийн хүрээлэнгээс үүсэж бий болсон суурин дээрээс. Тэгэхээр бол олон одоо салбар чиглэлүүдийн хөгжүүлэхэд үүдэл болжээ. Тэгэхээр энэ судрагчийн хүрээлэнгийн анхны үүд чиглэлийг тавьсан чиглэл бол мэдээж хэл түүх. Өнөөдөр шинжлэх ухааны академийн түүх хөгсөлтэй зөв хүрээлэн хэл төгсгөлийн хүрээлэн бол 100 жилийн настай ийм хүрээлэнгүүд. Тэгэхээр энэ хэл бичгийн судалгаа, судар номын судалгаа энэ чиглэлээр одоо судалгаа хийсэн олон эрдэмтэнд бол судар бичгийн хүрээлэнгээс эхлээд тавьсан. Энэ чиглэлийн судалгааны тухай ямар эрдэмтэд, ямар одоо бичгийн мэрэгэд энэ дэвтэрт оролцсоо энэ тухай бас бүрүүлж өгөө ярьж өгөө. За манай судар бичгийн хүрээлэнгийн 100 жилийн яг одоо миний ажиллаж байгаа хэл зохиолын хүрээлэнгийн үндэс суурь болсон дуу хааны тасгийн 100 жилийн болж байгаа. Ийм учраас манай хамт олон судар бичгийнхаа хүрээлэнгийн 100 жил академийнхаа хувьд зориуллаад хэл зохиолын хүрээлэн 100 жил, 100 үйл явдал, 100 зураг, 100 эрдэмтэн гэсэн тийм хамтын бүтээл төр байд одоо хэвлүүлэх шатанда явж байна редакторлаад. Ер нь энэ судар бичгийн хүрээлэн гэдэг маань анх ингээ байгуулахад Монголын түүхийн сурвалжууд, Монгол хэлний дурсгалуудыг гадаа дотоодоос цуглуулах бол хамгийн эрхэм зорилго байсан тэр хүмүүсээ. Тэгээд манай та нар сая ярьлаа. Тэр 24 оны судар бичгийн хүрээлэнгийн эрхлэх үйлдвэрийн төвчөө гэсэн морийн хөтөлбөрт яг өнөөдрийн манай хүрээлэнгийн хийх ёстой болно. Ирээдүйд хийх ажлыг бүр ингээ заасан. Монгол хэлний үсгийн дүрмийг дуу хааны тасаг өргөлж хийнэ. Монгол аман зохиол энэ сурвалж өчхүүдийг бүрдүүлнэ. А Монгол хэлний тайлбар тол хийнэ. Дандаа ирээдүйн цаг дээр үчитсэн. Тэр нь магадгүй одоо 96 жилийн өмнө хийсэн ажил маань өнөөдөр бидний хийж байгаа тэр үеийн сэхэтнүүдийн толгоо тэр сэтгэхүү холыг харсан. Бид нэр 5 жил, 20 жилийн төлөвлөгөө гэж ярьдаг. Тэд нар бол 100 жилийн төлөвлөгөө харсан. Ийм гайхамшигтай ахмдуд байсан да. Тус улсын эрдэмтдийн дотроос хамгийн түрүүнд докторийн зэрэг хүртсэн нөхөр Эринчин. Эрдэмтэн Эринчин улсын их сургуулийнхантай уулзалт хийж эрдмийн дээд зэрэг хамгаалсан ярьдаг. Энд олон хүмүүс оролцсон. Тийм ээ. Дархамжин Монбоцх зэрэн байшингаа өгч. Тийм. Эрдэнэ Жануун ширэн дэмдээ явж 85-аас Данжуурыг залж ирж. Чамин өөрийнхөө гэрийг контор болгож. Тийм. Тэгэхээр энэ далай чонгор маань номын сангаа өргөж. Ер нь бол Монголын маш олон одоо ноёд язгууртнууд жирийн одоо бичгийн төвшмэд төр нийгмийн зүтгэлтнүүд бүгдээрээ хүчээ өргөж оролцсон. Ийм одоо шинжлэх ухааны үүдийг бол хамтдаа тавьсаа. 1922 оноос эхлээд явуулсан хэд хэдэн экспедисүүд бий. Ялангуяа одоо Владимир Цовийн экспедис, Боровкогийн экспедис, Козловын экспедис, Яндерсийн гэд энэ экспедисүүдийн тухай бас танилцуулах уу гэж. Тэгэхээр судар бичгийн хүрээлэнгээс одоо дүнгийн байгуулагдаад Монгол нутагт төр байгаа энэ түүх дурсгалын соёлыг судлах ажлыг бол шууд эхлүүлсэн. За анхны энэ судалгаа бол судар бичгийн хүрээлэнд одоо ажиллаж байсан Вити гэдэг хүний Сардин хийдийн хийд уу туулын ихэнх дэхтэр өндөргийн хийдийг одоо анх одоо судалж эхэлсэн. За энэ хүн Вити чинь бол 1915 онд Монгол захирах газрын
Козыны газар ажиллаж байсан тийм үү? Ажиллаж байсан. Экспедиц хийсэн. Экспедиц хийсэн бас Монголд нэлээд утцсан одоо бас Монголын нөхцөлөдийг сайн мэддэг ийм хүн. За энэ хүн бол одоо сардгийн хийдэг бол анх удаа одоо нээж өндөр гээний хийдэг нээж тэнд одоо эртний одоо нийслэл туур байна гэдэг бол анх удаа тэр шинжлэх ухааны үднээс одоо гаргаж ирсэн байна. За үүний дараа бол одоо содр өчгийн хүрээлэнд төр хугацаанд ажиллаж байсан энэ Владимир Цовын шав Казакевич гээд одоо оюутан байгаа. За энэ хүн бол содр өчгийн хүрээлэнд нийт 2 жилийн хугацаанд ажиллахтаа бол энэ одоогийн Дорногов аймгийн Ихэд Сумын нутагтах Олон Байшин Хэсэг Байшин хэмээх газрад байгаа. Тэр хөшөөний бичгийг л анх удаа хуулж авчирсан байдаг. За энэ хүн бол одоо хамт явахдаа төвдөө хамт явсан монгол хүн бол одоо та бүхний сайн мэдэх нөө их цохолч нацаг дорж бол одоо энэ хүнтэй бас хамт явсан байдаг 1924 онд. За Казакевич үүнээс гадна бол одоо Монголын өмн зүгийн алтны харуул буюу өмнөдгийн хил дагуу бас маш том хээрийн судалгаа хийсэн байдаг. За энэ нь бол одоо урд хилийн бүс орчимдох одоо нөхцөл байдлыг нэг талаараа одоо тодорхойлсон тийм чухал экспедиц байсан. За энэ тайл нь бол одоо өдгөө бас хоёр уу байдаг нь манай төвхийн хүрээлэн төвх хөвцатны зүүн хүрээлэн болон үндэсний төв архивт хадгалагдчихжээ. Өргөн уудам нутгаас судлалын шинжилгээ хүсэл манай судлагчид явуулсаар байна. Хотын ойролцоо эртний галбын арслан зана яс боллоо. Дунд чимгний яс нуртаран 2 метр шихан байлаа. Арслан зана ирүүний яс. За үүнээс гадна бол одоо төрөний таахын ярьсан Монголын комиссгээд Оросд байгуулагдсан энэ комиссаас бол маш олон экспедиц Монгол ирж ирсний одоо Монгол судалтай холбоотой экспедицүүдийг бол содр өвчгийн хүрээлэнд дангаараа санхүүжүүлсэн. За энэ экспедицийн нэг нь бол одоо Владимир Цовын одоо 1925 оны экспедиц байгаа. Энэ экспедиц бол Монгол нутагтах одоо эртний түүхэн газрыг тодруулах ийм одоо хой зорилготой орж ирсэн. За нэгдүгээрт бол Чингис хааны одоо бурхан халдан уул хаан бай. Тэр бурхан халдан уул хаан бай. Чингис хааныг тэр онголсон газар хаан бай. За хоёрдугаарт бол энэ 100 модны тулдаан болсон. Тэр 100 модны юуны галдан бошихтын 100 модны тулдаан хаан гэсэн ийм хоёр асуудлыг тодруулах гэж орж ирсэн байгаа. За энэ дээр бол содр өвчгийн хүрээлэнгээс тусгайлан одоо 100 янчаан нэмэлтээр санхүүжүүлээд одоо найдангийн дэндэв гэдэг хүн энэ хүнтэй бас хамт явсан байдаг. За олон том чөтгөр юм аа. Тийм одоо чөтгөр гэдэг ийм хочтой ийм адтай энэ содр өчгийн хүрээлэнгийн бичээчээр ажиллаж ирсэн ийм хүн бол энтэй Владимир Цомтой. Владимир Цомтой хамт явсан. За үүнээс гадна бол энэ бүрэлдэхүүнд бол Бориад Монголын Эрдмийн хүрээлэнгийн одоо Базар Барадин гэдэг хүн бол авсан энд хамт явсан байдаг. За эдгэрийн судалгааны экспедицийн үр дүнд бол одоо Монгол нутагтах энэ эртний түүх буюу нуус товчоонд гардаг энэ газар нутаг бол тийм төдийл тодорхой бас байна. Энийг бол нэлээд тодруулах шаардлагатай. Ялангуяа ингээд одоо одоогийн хан хинтийн уул бол одоо бурхан халдан байх магадлал ер нь жоохон сайн мэддэхгүй байна. Ер нь бол тухайн үеийн уулцсан хүмүүс бол энийг сайн тодруулж мэдэхгүй байна. Тийм учраас одоо нарийн судалгаа шаардлагатай байна гэсэн ийм дүгнэлт хүрсэн байгаа. Өдгөн утгаар тарсан олон мөнгө туурхтныг нэгтгэж Монголын эзэн тулсыг байгуулсан Тэмүүжин Чингисийн төрсний 800 жилийн одервсан шинжлэх ухааны академийн эрдэм шинжилгээний багшрал болж профессор нацагдарж илтгэл тавилаа. Чингис нэгдсэн Монгол улсыг байгуулснараа түүхэн давшилтад ажил хийж тэр үеэс Монгол гэдэг нэгэн нэр баларшгүй уламжилж манай үеийг хөрсөн юм а. Гэвч Чингис цусан зам татуулсан их байлдан дагуулал хийсэн нь юу гарч цагаатгүй баримт болохыг хойч үе бид үнэн зөв шүүн судлах ёстой гэж илтгэгч тэмдэглэлээ.
Монголын судар бичгийн хүрээлэнгийн гадаа тарилцаа дотоодын одоо олон экспедиций судар ном цуглуулах хэрийн судалгаануудаас гадна гадаа тарилцааны хувьд бас өвөрмөц байсаа. Зөвхөн одоо зөвлөлт орсон улстай ч юм уу эсвэл одоо нэг улсаас хараатай байсангүй. Тэр үед бол Монголын шинжилх ухааны хөгжүүлэхийн тулд жамийн цэвэн тэргүүтэй энэ хүмүүс бол дэлхийн улс орнуудтай харилцаж байсан. Энийг ч бас би юу гэж боддог вэ гэхээр шинжилх ухааны гадаад ертөнцөд тарцсангүй нээлттэй байснаас гадна дэлхийн монгол судлалд үндэсний монгол судлал үүсэх үүд болсон гэж үздэг. Ингэхээр тухайн үед олон экспедицүүд ирж байсан, Монголын комиссийн хамтын ажиллагаа өргөжж байсан. Энэ тухай бас хишг доктор манай үзэгчдэд сонирхуулж ярих уу? Тэгэхээр судар бичгийн хүрээлэнгийн үйл ажиллагааны одоо маш чухал чиглэл нь бол гадаад тарилцаа байсан. Түрүүний бидний ярьсанаар бол 15 зүйлтэй 4-ийн 6 дугаарт нь бол гадаадын улс орнуудтай бол харилцаа хэлхээ тогтоож ажиллана гэсэн. Тэгээ энийг бол одоо бүхий л бололцоотой аргаар хийж ийж гэж бодж байна л та. Хамгийн нэгдүгüрт нь бол одоо эхлээд бол эрдэмтдийн хоорондын харилцаа байж судар бичгийн хүрээлэн Монголын түүхийн судал, Монголын хэл зүйн судалдаг. Ерөөсөө Монгол судлалыг эрхэлдэг тэр гадаадын эрдэмтдийг өөрийнхөө тийм ээ нөгөө хүрээлэнгийн дис байгаа шүү дээ хүндэт жинхэн те гişүүд сул гişүүд гээд ингээ хүрээлэнгийн хүндэт гişүүдэр бол одоо томилж исэн нэг юм хэлбэр байж хоёр дахь нь бол загтал харилцаагаар харилцаж байж а тэгээд сая ярьснаар бол те монголчууд бол энэ шинжлэх ухаан гэдэг агуу ертөнцийн те үзэл онлоос үл хамааран аль ч ертөнд хэсэгтэй нь бол одоо холбоо тогтоохыг тухайн үед зорж исэн нь бол бас их чухал зүйл гэж бодож чинь тэгээд 1924 оноос эхлээд бол ардыг эгэрүүлэх яамны сайд Эрдэнэ нот хан бол те европын орнуудаар явсан тэгээд бид бүхэн сайн мэдж байгаа 1926-7 оноос эхлээд бол герман францад бол одоо манай оюутнууд бол хүүхдүүд бол сурч гисэн эндтэй хамт бол 5-6 хүн бол явж байгаа. Тэр нь юу гэх юм бол дунд сургуульд төгссөн гадаадд одоо ямар нэгэн байдлаар очиж ажиллаж исэн тийм улсуудыг шинжлэх ухааны судар бичгийн хүрээлэнгийн ирээдүйн эрдэмтэд болгохоор одоо тэр Гран Францт явсан. За үүний хамгийн тод жишээ нь бид бүхний маш сайн мэдэх бол одоо мэрэгэн химэх тийм ээ. Мэрэгэн гүн гомбоч байж байгаа. А энэ дотроос бас сонгож авчихсан нь бас өөрөө учиртай. А одоо жишээлх юм бол Германд бол одоо эрдэмтэн судлаачдыг ингээ бэлтгэх тэр аж үйлдвэр тухайн үеийн Герман улс ямар вэ? Төрөүний бидний ярьснаар тэр дэлхийн нийтийн хөгжлийн хандлагыг манай энэ судар бичгийн хүрээлэнгийн эрдэмтэн судлаачид удирдлаг маш сайн бийж исэн учраас Германд бол одоо хүүхдүүдээ яваад аж үйлдвэрчлүүлдэг сургадаг юм уу гэж байхад а Франц бол те дэлхийн монгол судлалын хамгийн гайхалтай алдартай орн а тэнд нь очиод байж байгаа монголын одоо монгол судлалдаг алдарт орон дахин судлаач Пильо Сорбонны их сургуульд ажиллаж исэн а тэр хүнийг дагалдуулаад а мэрэгэн гүн гомбочвыг бол сургасан. Хэдийгээр яг хуу 1929 он хүртэл сурсан боловч тэгээ буцаж ирсэн боловч маш их зүйл хийсэн. Энэ нь бол түрүү таны хэлдгээр Монгол дэлхийг, Монголыг дэлхийд судалж байгаатай адилхан бас монголчууд шинэ Монгол улсын эрдэм судлалын байгууллага энэ Монгол судлалд өөрийн байр сууриа олох, өөрийн одоо тэ хүч хувь нэмрээ оруулах үүднээс ингэж хийсэн. Тэгээд одоо бол манай үндэсний төв архивт бол энэ гадаад харилцаатай холбоотой асар их баримт байна. Жишээлхэн бол 1929 онд бол тухайн үеийн нөхцөл байдлаас болоод Герман Францад сурч исэн оюутнууд татагдаад буцаад ирэхэд мэрэгэн гүн говжуугаад одоо та бас биччихсэн тийм ээ. Пилогийн бичсэн захиа байгаа байхгүй. За энэ хүн бол маш их авьяастай хүн юм аа. Энэ хүнийг үргэлжлүүлээ сургаач ээ. Тэ гэсэн тэгтээ тухайн үедээ бол явж чадаагүй. Энэ байдал үргэлжилсэн. За дараагар нь бол бас гадаад харилцааны бас нэг чухал хэлбэр нь бол гадаад улс орнуудад Монголын талаар гарсан ном бүтээлүүдийг авах тий худалдан авах. А тэрийг ямар аргаар хийж исэн бөл гурван зүйл хэлбэрээр хийж исэн бэ. Нэгдүгüрт нь одоо Монгол улсын судар бичгийн хүрээлэнгийн хүндэт гишүүн тий жинхэнэ гишүүн болсон улсуудтай хөрөнгө мөн гаргаад эхлээд бол Оросын одоо дорн дахин нэртэй Монгол судлаач Владимир Цу Борис Якулович Владимир Цу бол эхлээд сул гишүүн болоо дараа нь жинхэнэ гишүүн болоод тий жинхэнэ гишүүн болон гот нь 500 янчаа өгөөд Монголын түүхэнд холбогдлоо ном бүтээлийг тэр хүнээр эсвэл Базар Брадин нар ч юм уу дамжуулж ажилласан. А хоёр дахь одоо совгын юу байсан бэ гэх юм бол гадаадд сурч ирсэн
Монгол одоо оюутнуудаараа дамжуулж бас авчихсан тэнд хэрэгэлтэй. А 3 дугаарт нь бол одоо ерөөсө 1939 оны 30 оны хүртэл бол Монголд байжсэн Пүүс хоршоод Восвакч гэдэг юм уу те Отто Христовицын Пүүс гэдэг те энэ одоо хевлийн компаниудаар дамжуулж бас тодорхой мөнгө зүрэг гаргаж авчихсан. Тэр нь эргээд одоо өнөөдөр те манай үндэсний намын санд байж байгаа тэр гайхалтай гайхалтай номнууд байж байна. За тэгэд би энэ дээр дахиад нэг зүйлийг хэлчихье гэж бодчихно. А бас судар бичгийн хүрээлэнгийн таны дөрөв асуусан асуултанд ч тэр санаа агуулгаж байгаа бох гэж бодчихно. Судар бичгийн хүрээлэн бол ингээд том улсуудтай байгуулахаас одоо улсын академиуттай юм уу ихтэй сургуулиудтай байгуулахаас гадна Монгол туурхтан тийм ээ улсууд одоо хүрээлэнгүүд бол тэгэхээр бол Эрдмийн бас хүрээлэн байгуулж ирсэн. Энийн жишээ нь бол 1900 одоо дахиад бид нэр Цэвэнгоог ярих хэрэгтэй болно. 1923 оны 5 дугаар сард судар бичгийн хүрээлэнгийн тэргүүлэгчдийн тогтоолууд гээд одоо манай үндэсний архивт бол өдөр өдрөөрэй хурлуудын тогтоолууд хадгалагдсан байна л да. 23 оны 3 сарын 2-р 3 сарын 19-ний хурлаар бол Цэвэн Жамсрааныгаа бол чит аг томилогдож байгаа. Тэгээд тэгж явж хагаад 5 сард бол нөгөө Бориадын хүрээлэн Агинск тосгонд те Эрдмийн хүрээлэн анх байгуулагдаж байхад бол тэр хуралд очоод судар бичгийн хүрээлэнгийн тухай танилцуулаад тэгээд энийгээ тэр одоо сая Бориадын хүрээлэнгээс хөвлөж гаргасан энэ Бориадын хүрээлэнгийн тухай баримт бичгийн эмгтгэлд бол энэ одоо 5 сарын 13-ны хуралдаан дээр Монголын судар бичгийн хүрээлэнгийн Эрдэнтэн нарийн бичгийн дарга Цэвэн ирж оролцсон нь бол энэ хоёр байгууллагын хооронд амьд холбоо тогтооход чиглэгдсэн байлаа гэдэг одоо протокол нь бичсэн байна. Иймэрхүү зүйлүүд бол одоо олон олон зүйл гадаад харилцааны хэлбэр байна л да. Ямар хүмүүст гавья байгуулсан хүмүүс одоо сая сурвалжлагч гишүүн, жинкэн гишүүн, сул гишүүн энэний ялгаа ямар учиртай одоо яг дөрөвд бол нэг гишүүдийг үл чөлөөтэй сонгоно гэд судар бичгийн хүрээлэн заасан учраас судар бичгийн хүрээлэн өөрөө тэр хүмүүст одоо судар бичгийн хүрээлэнд ямар гавья байгуулсны илэрхийлсэн ийм гишүүдийг бол одоо нэрлсэн байгаа. Тэгээд энэ бол энэ тодорхой одоо яг нарийн тогтоосон одоо дүрм шалгуур байхгүйгээр одоо юу яасан. За нэгдүгээр төл энэ одоо хүрээлэнгийн жинхэнэ гишүүн гэж байгаа. За энэ жинхэнэ гишүүн бол судар бичгийн хүрээлэнгийн одоо бүх хуралд оролцсон аль бизнесийн цалин авдаг ийм тэргүүлэг гишүүд гэсэн үг. За хүндэт гишүүн гэдэг бол одоо тэр хүрээлэн судар бичгийн хүрээлэн болоод одоо Монгол судалт гавья байга онцгой гавья байгуулсан хүмүүсийг бол одоо хүндэт гишүүн өрөөлсөн. За тухайл бол одоо төрөнд дурдсан Владимир Цав, одоо Козлов, Пиё, за тэгээ монголчууд асуул одоо хин ерхий сай Цэрэнд орж, за Чинва 9-т нарыг бол одоо хүндэт гишүүнээр тодорхойлсон. За үүнээс гадна сул гишүүн гэж байгаа. За сул гишүүн гэдэг бол тэр судар бичгийн хүрээлэн гишүүнд хуралд бол одоо ерөөхдөө оролцох боловч одоо аль бие ёсоор юм цалин авахгүйгээр юм хүмүүс. За дээрэс нь Жонон ширэн дамдыг бол заавал дурдах ёстой. За энэ хүн бол одоо судар бичгийн хүрээлэнгийн нэрийн өмнөөс бол одоо гурван чуда бэйжин авч судар ном цуглуулах одоо тэр бэйжинд байгаа ноёдуудтай харилцах энэ асуудлыг одоо судар бичгийн хүрээлэнгийн өмнөөс явж байсан учраас судар бичгийн хүрээлэнгээс тусгайлан бол сурвалжлагч гэсэн ийм тусгай юу өгсөн байгаа. За өөр хүнд бол одоо энэ сурвалжлагч гэсэн ийм цолыг өгөөгүй ийм. Энэ дээр нэмээд байхад бол хүндэт гишүүн сонгохт нь бол одоо Монгол судалт Монголын талаар бол гавья байгуулсан хүмүүсээс гадна төрөн бүрүүдэрч пүрүүдэрч докторын хэлсэн тэр их ирээдүг харж ирсэн гэх. Тэгэхээр энэ хүмүүс нь эргээд одоо манай судар бичгийн хүрээлэнгийн үйл ажиллагаанд яаж оролцох вэ? Тэднийг хэрхэн дэмжлэг үзүүлэх үү? Одоо манай залуучуудыг дагаж сургах уу гэсэн үүднээс бас томилж исэн байгаа байхгүй юу? Ойлдон бүрэгт өгчөөсөн, Шербэцкод өгчөөсөн тий. Ингээд эн чинь бол эргээд нөгөө гадаад харилцаагаа хөгжүүлээд энэ хүмүүсийг тэтгэхэд одоо бас таа бас бичижсэн шүү дээ. Владимир Цовыг нас орсны дараагаар тийм ээ. Гэргийд нь бол одоо бас тэтгэмж өгчөөсөн гэд. Эн чинь бол эргээд л Монголын шинжлэх ухааныг хөгжүүлэх янз бүрийн арга замыг бол одоо эрэлхийлж ирсний жишээ л дээ. 1922 оноос эхэлсэн экспедицүүд
Дээрээс нь гадаадын эрдэмтдэд ийм бүтээлүүдийг зөвлөөхөөс гадна гадаадын эрдэмтдэд захиалга өгч бишүүлжсэн баг. Сангуужуулж. Гүрүүн Гэржмайлогийн Уранхайский край Западны Монголич нь 3 дугаар батны бол манай содрчгийн өрөлгийн сангуужилтер тийм ээ. Тэгэхээр тэр агуу бүтээлийг бас дэлхийд нэрээ дурсгасан тийм эрдэмтнэр бичүүлэх. Ер нь одоо Монголын шинжлэх ухаанд Монголын одоо судлалд тавигдж буй олон зорилгуудыг бол тэр үед эхлэлийн суурь тавьжээ гэж. Тухайлбал Эрик Хэниш Монголд ирж байлаа. Тийм ээ. 90-аад хамт явж. Тэгэхээр энэ содрчгийн өрөлгийн хийгдсэн Монгол судлал дээр гарсан нэг том үйл явдал бол нууц төвчний судалгаа. Тийм ээ. Тэмгэдтэй холбоо тогтоож. Дээрээс нь одоо энэ алтан товчийг олсон явдал. Тийм. Энэ тухай бас хөрвжүүл доктор. За. Энэ гадаадын Монгол эрдэмтдэд тэр ирээдүйд Монгол орн тус болоороо биднэрт одоо гэгэн оюуна хайрлаараа гэсэн утгаар хүнд гişүүн болгож өргөмжил өгсөн. Одоо пилот өгсөн өргөмжил, котвич өгсөн өргөмжил өнөөдөр дэлхий дээр байна шүү дээ. Одоо бид нүдээрээ харж. Тэгэд ботход 24 он хүртэл Богдхан шар торгон өргөмжил өгдөг байсан. Тэгээ яг Богдхан байхгүй болоод ирэхээр судар хүчийн хүрээлэн дээр шар торгон өргөмжиллийг маш гоё уран зураг зуруулад ийм байгалийн зураг зуруулад унд нэг сайхан уран бичлэгээр бичүүлээд өгсөн. Пилогийн юу өнөөдөр хадгалагдаж байна. Котвичийн өргөмжил байна. Тэгээд өөр тийм төрөл өөр салбарт бол тийм хүндэтгэл байхгүй зөвхөн судар хүчийн хүрээлэн. Тэгээд энэ өнөөдөр бид нар болорцом гээд болдог одоо Монголын яруу найрагчд их наадам болж Янжил хам бурхан өгдөг. Тэгвэл тэр 21 онд Жамингуан манай судар хүчийн хүрээлэнгийн яг гол өргөөнд нь хамгийн юунд нь Янжил хам бурханыг зал тавьж байсан. Энэ бол Монгол судар номоо дээжлэх, Монгол оюунаа дээжлэх, дээдлэх энэ Монгол үгийн урлагийг одоо зөвтэй хоч үйдээ үнэн бодтоор нь хадгалахыг хүсч ийм бурханаа тагтдаг. Тухайн үеийн яамдууд цөм байсан гэсэн. Тэгэд яамдаа эрэхтэй учраас судар хүчийн хүрээлэн Янжил хам бурхныг бол тэгэд тахиж шүтэж байсан байна. За мөн манай тэр үеийн эрдэмтдийн нэг гайхамшигтай юм бол энэ Монгол хүнийг сургах, Монгол хэлээ төгөлжүүрэх, Монгол бичгээ сурах. Одоо Жамингон хэлснэг үг байна шүү дээ. Монгол хэлээ, Монгол үсгээ мэдхгүй бол одоо гадаад хэл сурна гэдэг бол одоо боломжгүй. Хүн 100 алхам явахын тулд эхлээд нэг алхам явах бол ёстой. Тэр нь Монгол хэл үндэсний бичиг үсэг гэдгийг бол Жамингуа 25 онд тэр урт өдрийн улаг бичээс гэдэг ном өгүүлэлтэд сайхан бичсэн байна л да. Тий. Судар хүчийн хүрээлэнгийн энэ эрдэмтдийн саяны та бүхний өгүүлсэн эрдэмтдийн их үйл хэрэг бол хожмын Монголын шинжлэх ухаанд олон гав яг бий болгосон. Тий. Одоо Дамны Сөрөнгөн олсон алтан товч бол нууц товчоо Монгол хэлээр байсныг нотолж байгаа. Тий. Тийм ээ. 243 дүүлэн таарна тийм ээ 222-82-оос тийм. Дээрээс нь археологийн энэ судалгаанууд хожмын Монголын одоо археологийн өв соёлыг судлах үүд болсон. Тийм ээ. Бичиг үсгийн судалгаанууд цуглуулсан судар номнууд нь монголчуудын агуу их өвсөн болж үлдсэн. Номын сан. Тэрийг нь өнөөдөр дэлхий дахин үнэлж байна. Алтан товчийг бүртгэж авлаа ЮНЕСКО. Тийм. Тийм ээ. Ганжуур данжуурыг бүртгэж авлаа. Хүндрэлтний ялангуяа одоо бурхны шашинт улс орнуудад байгаа одоо энэ ганжуур данжуурын одоо бүрэн цуглуулга бол Монгол улсад байна штэ. Үүндээ зориулаад Найлангийн Дэндэв гэдэг хүнээр тийм ээ 30 жилийн турш байгаа. 28 жил. 28 жилийн турш одоо үргэлжилж энэ гайхамшигтай одоо хөшөөг босгож номон тусгсан баг зоргийн ганц хөшөө гэж нэрлэгддэг. Ийм одоо их үйл хэрэгүүдийг бүтээсэн. Тэгэхээр 1921-с 1931 он бол содор хүчийн хүрээлэнгийн түүхэн цаг үе. Энэ цаг үе бол бас нэлээд адраматаа цаг үе. Дөнгөж Монгол улс мөнгө санггүй байлаа. Дөнгөж эхэлж тусгаар тогтнолоо олчоод эхэлж байсан. Дээрээс нь дэлхийн улс орнуудад өрнсөн үзэл суртлын нөлөө Монголын одоо ертөнцид бас их нөлөөгөө үзүүлсэн хамгийн наад зах нь ихтэл одоо гурав дахь орнууд болох тийм ээ Франц, Герман сургасан хүмүүсээ татчих
жишээтэй ингээд олон нөхцөл байдал хүнд байдлууд бий болсон ч гэсэн Монголын шинжлэх ухааны хөгжүүлэх их үйл хэргийн бол тасралтгүй үргэлжилж байсаа. Тэгэхээр энэ үед одоо томоохон гайхалтай амжилтууд бол монголчууд бий болгож бас гадаадын хамтын судалгаанууд өрнсний нэг нь бол ноён уулын малтлах судалгаа тийм ээ. Ноён уулын судалгааг бол урсахгүйгээр содор үсгийн өрөөлөнгийн хамтын ажиллагааг бас орхиж болохгүй. Дээрээс нь одоо дараа нь бас Баттарж доктороос асууй дээр Монголын комиссийн олон чиглэлийн экспедицүүд ажилласан. Энэ тухай бас нэг та хэдээс тодруулъя гэж бодож байна. За тэр үед энэ содор үсгийн өрөөлөнгийн эрдэмтэд ном бүтээл цуглуулахын дээр одоо тэр чулуун актимчийн сая хэлсэн алтан товчийг олцоод зүгээр хадгалж байгаагүй. Жамин гүн өөрөө бичээд тэр пилот явуулж байгаа байхгүй тэр гişгтэй ярьсан гомжоор ингэж одоо эрдэм түгэх дэлхий түгэх монголоо сурталчлахад одоо тэр настаа өгд бол өдөр шөнөгөл зулны гэрэлд лааны гэрэлд энэ монгол бичгээрээ содруудаа хуйлж өчдөг байсан нэг өмнө эрдэм соёлыг түгэх гэж дэлхий дахинд түгэх гэж зүтгэж ийсэн тийм байна одоо бол жамингод ихсэн бол толгоо гайх болох байж л тээ зарим хүний ойлгож байгаагаар бол тэгэхээр дэлхийн нийт монгол судлыг хөгжүүлэх гэж бол өөрийнхөө өв соёлыг түгэн дэлгэрүүлэх гэж үйл хийж За судрвчгийн хүрээлэн сая бол бид нэр судрвчгийн хүрээлэнгийн эхний одоо 4 5 жилийн одоо гол үйл ажиллагааны чиглэл болж исэн хэл түүх солихо дурсуулуудыг байгарсан. А судрвчгийн хүрээлэнгийн махан ялангуяа тэр үйлдвэрийн төвчөнд бол 5 зүйлээр заасан байгаа штэ. Эхлээд газар орноо судална, хүн ардаа судална, дүүхээ судална, бие ташрамтны түүхийн хүрээлэн учраас хэлчихий. 3 дугаар ангийн зүйл дотор нь бол тий Монголын төвч өгөө дэлгэрэнгүй түүхийн судалгаас гадна а мөн садан садан үйл явдлуудыг гарна гэж байгаа. Тэгээ энэ судрвчгийн хүрээлэнгийн эрдэм судлалын үйл ажиллагааны дотор гол цогц зүйл бол орчин цагийн шинжлэх ухааны суурь үндсүүдийг тавих тийм ээ. Тэр дэлхийн одоо өндөр боловсролтой улсуудаас бол тэднийг орж ирсхийг хүлээн авч тэ улс орондоо ажиллаж байгаа түрүүн экспедициудын тухай ярилаа. Тэгээ энэ экспедициудын дотроос бол я харахгүй бид нар 1923-аас 25 оны энэ ноён уулын тэ Оросын газар зүйн нийгэмлэгийн Монгол төвдийн экспедиц одоо алдарт жуулчин аялагч эрдэмтэн Козловын удирдсан экспедицийн тухай бол ярих ёстой. Энэ Козловын экспедиц бол 1923 онд бол анх орж ирсэн. Гэхдээ энэ бол яг төвд рүү явах ёстой байсан боловч тухайн үеийн нөхцөл байдлаас болоод ер нь төвд яваагүй Монголд үлдсэн. А тэр нь бол эргээд одоо энэ хүндрэлт 20 дугаар зууны тий археологийн агуу их нээлтийг хийх тийм сайхан завшаа болцсон байна л да. Ингээд бол ноён ууланд бол энэ одоо судрагчгийн хүрээлэнтэй тийм ээ заавраар тусламж дэмжлэгээр нь энэ одоо Улаанбаатар нийт хүрээ орчмын газруудыг судлаад явж исэн. А ер нь бол одоо энэ ноён уулын нээлт хийгдэх эхлэл нь бол нөгөө өмнө тавигдсан байгаа шүү 1912 он тийм баллуудын олдсон. А тэгээд энэ Орос юу Монголын тийм ээ. Тийм Монголын экспедицийн тэнд ажиллаж исэн баллууд гэдэг хүн бол энэ ноён ууланд бол одоо энэ Монголын эртний болоод урсгалууд байгаа юм байна гэдгийг ойлцсан. А шинжлэх ухааны үүднээс нь судалсан тэр их одоо судалж нээлт их боломж нь бол яа харахгүй манай судрвчгийн хүрээлэнтэй холбоотой ажиллаж ирсэн. Тэгээ гэрээ байгуулсан Монгол төвдийн экспедиц оногцсон. Тэгээ энэ экспедиц бол бас нэлээд том бүрэлдэхүүнтэй ирсэн. Тэн дотор бол сүулт нь одоо хайгуул хийсний дараагаар нь бол Орос шинжлэх ухааны академийн Монголын комиссаас бол 2 одоо судлаачийг бол явуулж байгаа шүү дээ. Энэ чинь юу хэлж гэнэ вэ гэх юм бол энэ Монголын археологид Монгол нутагт хийгдэх гэж байгаа энэ Монгол төвдийн экспедицийн хийх энэ ажил бол цэвэр мэрэгжлийн төвшөнд хийгдэх гэсэн үднэс нэмж явуулсан. Тэгээд энэ сүжигтэн ам, тэ зурмтэн ам дотор одоо маш олон булшуудыг олсон. Тэгээд тэр одоо хөнөөгийн үеийн язгууртны булшуудыг бол одоо малтаж, тэр нь бол одоо 20 дугаар зууны дэлхийн нээлт болсон гайхамшигтай зүйлүүдийг бол олсон. Одоо тэр зүйл нь бол яг энэний дараагаар бол 1924 онд бол Баттарж бас ярих бах хуучны зүйлийг хамгаалах дүрмтэй холбогдуулаад гаргасан шалтгаантай. Энэ Монгол төвдийн экспедицүүд ерөөсөө Монгол оронд орж иж ирсэн Эндрюсийн тэ Америкийн байгалийн түүхийн музейгээс орж ирсэн Эндрюсийн экспедиц энэ Монголын одоо нутаг дэвсгэр хевлээгээс олсон түүх соёлын дурсгалуудыг хэрхэн яаж
тийм ээ хамгаалах хадгалах судалгааны үр дүн хэрхэн ашиглахтай холбогдуулаад энэ гэрээ хилцээрүүд бол бас нөгөө гадаад харилцааны чинь нэг хэлбэр нь болж байгаа. Тэгээ би эргээд Козловын экспедиц руу ороход бол одоо ноён уулын язгууртны бошоос олсон энэ зүйлүүд маань тэр 24 оны гэрээгээр бол сударчин хүрээлэнгээс бол жамсрангуй гарын үсэг зурсан. А нөгөө талаас нь бол экспедицийн дарга Козлов тэгээд Тепловхов энэ гурван хүн зурсан баг санагдчихэв. Тэгэл тийм зууны нээлт хийсэн. Хэд хэдэн янз бүрийн судалгаанууд хийгдсэн тийм үү? Хөрсний, гурван мөрийн байгууллага. Тийм, содрочгийн хүрээлэнд одоо яг Монгол улс байгуулагдсан дараа бол одоо зөвлөлт холбоот улсын одоо энэ газар зүйн нийгэмлэг болон шинжлэх ухааны академийн энэ хоёр өрсөлдөөн ер нь дотроо байсан юм шиг байна. За энэ үед бол Козловын экспедит дууссан дараа бол одоо тайланг одоо шинжлэх ухааны академид хилцээд за ер нь газар зүйн нийгэмлэг бол одоо шинжлэх ухааны өрмийг хаваад одоо суур судалгаа үлдээхгүй байх гэсэн ийм шүүмжил гарснаас хойш Орсын шинжлэх ухааны академид ихэнх үедээ бол засгийн газрын дэргэд байгуулагдаад академи руу шилцсэн ийм Монголын комисс гэдэг ийм том комисс одоо өргөн бүрэлт хүмүүстээр Монголд ажиж эхэлсэн. За энэ бол нийт одоо 7-8 чиглэл одоо шинжлэх ухааны чиглэлээр нийт 1921 за 24 за 26-аас 33 он хүртэл нийтээ бол одоо 30 гаруй удаагийн экспедицийг одоо явуулсан байгаа. За энэ бол одоо Монголын комиссийн эхний үе, дараагийн үе нь 1950-ад он хүртэл үргэлжилсэн. За энэ Монголын комиссийн одоо бол ер нь Монголд ер нь баг шинжлэх ухааны бүх чиглэлээр судалгаа явуулсан гэсэн болно. За нэгдүгээрт бол энэ хөдөө аж ахуйн судалгаа үе бүх малын чиглэлээр 5 уушуу малыг бол судалсан. За дараа нь бол энэ бэлчээрийг судалсан. Бэлчээр ургамал. За Батхантгийн судалгааг мөн маш сайн явуулсан. За геоэколог усны судалгаагаас явуулсан. За хөрсний судалгаа явуулсан. Дээрээс нь ой мод амтэн. Тийм. Тэгээ дээрээс нь хамгийн монголчууд өөрсдөө бас энийг одоо оруулж ирэх сонирхолтой байсан. 1929 оноос бол одоо энэ Монгол байгуулагдсан энэ шинэ хамтрал коммун одоо улсын аж ахуйг үр ашигтай байх энэ ер нь малыг нийгэмжлэх асуудал нь ер нь зөв юм буруу юм уу гэсэн юм засгийн газар өөрөө хүсэл тавиад одоо эдийн засгийн экспедиц тусгай оруулж ирсэн байдаг Димитрий өдөрдсөн. Тэгээд энэ одоо шинжлэх ухааны одоо суйртай одоо улс орон өөрөө энэ аж ахуйга хэрхэн зохион байгуулах вэ гэдгийг одоо маш чухал гэж үзэж байгаа учраас энэ эдийн засгийн судалгааны зарим экспедиц судалгааг бол монголчууд өөрсдөө санхүүжүүлж байсан. Ихэнх одоо экспедиц тусдаа цаанаасаа төсөвтэй орж ирдэг бол монголчууд өөрсдөө яг тэр бидэрт хэрэгтэй жухал гэсэн үтсэнгээ бол одоо санхүүжүүлж байсан. Тий, үзэгчлээ бас сонирхуулахад энэ олон төрлийн экспедицүүд Монголд ажилласан явдал бол зөвлөлтийн нэлээд давуу байдалтай байсан ч гэсэн зөвлөлтийн шинжлэх ухаан бол 200 жил болсон шинжлэх ухаан байсан. Тэг илүү яах вэ? Хөгжөөд. Тэгэхээр тэр өндөр төвчний шинжлэх ухаан, тийм ээ? Нарийн одоо салбар хөгжсөн шинжлэх ухааны салбарыг Монголд оруулж ирэх бол хожмын Монголд олон салбарын шинжлэх ухаан хөгжиж тэнд боловсон хүчнээ дагалдуулан бэлтгэхэд их том үндэс болсон гэдгийг бас ойлгох хэрэгтэй. Хоёрдугаарт Монголд 1920-аад оноос 30-аад оны үед ажилласан бүх экспедиц бол өөрийнх нь тайлангийн нэг хувийг Монгол улсад өгчээ. Одоо бүр их сонирхолтой байгаа шүү дээ. Козловын экспедицийн хугацааны хээрийн судалгааны аяллалын фото зургийн нэгдсэн сан хөмрөг бол Оросд хэд хэдэн газар салбарлан тарсан баг. Орсын шинжлэх ухааны академийн Петербургийн салбарын архив, за тэгээд шинжлэх ухааны академийн орон дахны хүрээлэн, газар зүйн нийгэмлэг гэж. Гэхдээ Монгол улсад шинжлэх ухааны академийн төв хөксөдийн зүүн хүрээлэнд хадгалагдж байгаа тэр хоёр альбом шиг бүрэн цуглуулга бол ханаж байхгүй. Тэгэхээр Монгол улсад одоо Казакевичийн тайлан ганцхан байгаа юм. Одоо зөвхөн Монголд багч шээтэй. Амстердамскагийн одоо цуглуулга Монголд багч шээтэй. Тэгэхээр энэ Монгол улсад судрагчгийн хүрээлэнд үлдсэн энэ өв болвол бас Оросточ байхгүй тийм нарийн судалгааны өвнүүд бол хадгалагдаж үлдсэн. Энэ бол тухайн үеийн манай одоо судрагчгийн хүрээлэнгийн удирдлага, судрагчгийн хүрээлэнгийн эрдэмтдийн бас их хүчин чармайлт байсан шүү гэдгийг хэлэх. Бас нэг юм бол миний ойлгож байгаагаар судрагчгийн хүрээлэнгийн 10 жилийн хугацаанд ийм одоо эрчимтэй хөгжсөн явдал бол тухайн үед бичиг үсэг ойлгодог төрлийн тэргүүнүүд байсан. Бодоо байсан, жалхан зутагт байсан, за цэрэн дөрж байсан, тэгээд амар. Тэгэхээр улс төрийн энэ том нөлөөллөөс ангид шинжлэх ухааны бичиг судрын одоо энэ салбарыг хөгжүүлэх харьцангуй бие даасан эрх чөлөөг олгож байсан тэр явдал бол тухайн үеийн удирдлагчдын бас их дэмжлэг байсан болов уу гэж би боддог.
Ялангуяа 1929 оноос хойш тэр улсын аж ахуйг ерөөхдөө ямар хэлбэртэй байх вэ гэдгийг бол яг тэр эдийн засгийн экспедиц одоо тодорхойлж гисэн байгаа. За энэ экспедиц одоо Монгол оюутнууд тухайн үед нөө Герман, Францад сурж байгаад ирсэн оюутнуудыг одоо оролцуулсан. За энэ хожим энэ эдгэр хүмүүс чинь хожим Монголд одоо жишээ нь Жагварлуугаар тэрхэт хожим одоо Монгол улсын анхны одоо дид эрдэмтэн болсон жишээтэй. Энэ эдийн засгийн тэр хүн тэр судалгаанд оролцоод тэр өөрийнхөө оролцсон юм ашиглаад энэ судалгааны ажлыг одоо хийсэн байх жишээтэй. За нийгэм эдийн засгийн хувьд бол монголчуудын өөрөө нийгэм оюун санааны хувьд бол одоо юу гэдэндээ одоо нийт ард иргэд байна бас бурхны шашинд нэлээд орцсон орчин тухайн үеийн одоо улс орнуудаас жоохон хоцронгуй байсан энэ үед бол содрогчгийн хүрээлэнгээс болно ард олныг ийм соён гэгэрүүлэх ажлыг ер нь маш их хийе гэсэн ийм тодорхой зорилтуудыг тавьсан. За үүний нэг жишээ бол энэ музей гэдэг бол одоо ерөнхийдөө хүнийг гэгэрүүлэх юм гэдгийг бол тэнд дээр маш их зааж байгаа. За музейг одоо яагаад содрогчгийн хүрээлэнгээс байгуулахын тулд одоо ингээд энэ Америк руу дэмжлэг хүсээд энэ Козловын олсон зүйлийг одоо Монгол байршуулахын тулд одоо заавал энэ чулуу музейг одоо заавал содрогчийн хүрээлэнгээс байгуулах шаардлагатай байна. Тэгэх юм бол энэ Козлов өөрийнхөө олсон зүйлийг явуулах гэдэг нь гэдгийг бол одоо дахин хэлээд байгаа. Тэгэхээр энэ нийгэм оюун санаа хүмүүсийн энэ шашингуу юу гэдэгтэй хитрхи их энэ шашинд баригдсан энэ ард орныг соён гэгэрүүлэх талаас нь одоо маш их шинжлэх ухаанч байдлаар өдөө энэ зүйлийг одоо маш их хөдөөгөр одоо явуулсан. За дээрээс нь энэ хөдөөгөр явж байгаа хүмүүс өөрсдөө тэр тухайн нутаг оронд байгаа энэ настай хүмүүстэй уулзаад одоо та бүхэн бидний айдыг дэмжээч юм сурвалжлагч Ахмад хөдөөний тим сурвалжлагч гишүүн гэдэг одоо юу гэдэг нь сурвалжлагч гишүүн гэдэг тим статустай хүмүүст үнэлэх өгөөд та одоо ингээд өөрийнхөө одоо үлгэр туйлыг мэддэг юм эсвэл одоо байгалийн баялаг мэддэг юм а одоо та нар бид нараа тогтмол явуулаач хэгээд энэ хүмүүсний иргэд содрогчгийн хүрээлэнд одоо даргаруун юм ингээд тогтмол цахаа бичээд энтэй одоо ийм сайн одоо харилцаа тогтоогоод энэ хүмүүстэй одоо ингээд ард олныг ийм шинжлэх ухаанчаар одоо соён гэгэрүүлэх ажлыг үл нэлээ хийсэн. Тэгээ содрог үчгийн хүрээлэнгийн үндсэн үйлдвэрлэлийн эдийн засгийн үйлдвэрлэлийн төвчөний үндсэн одоо програмд байгаа шүү дээ. Одоогор бол инновац тийм ээ. Шинэ нийгэм эдийн засагт нөлөө үзүүлж болох тийм одоо аж ахуйн судалгаануудыг хийлгэх тийм ээ. Газар тариалан хийх одоо тэгэл музей, соён гэгэрлийн төв болох энэ олон ажлууд хийгдэжээ. Тэгэхээр эрхэм хүндэт үзэгчтэй Монгол улсын шинжлэх ухааны академийн төв хөксатны зүүн хүрээлэн Монголын үндэсний олон нийтийн төлөөстэй хамтран бэлтгэж буй Монголын төвх нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарт Монгол улсад орчин цагийн шинжлэх ухааны анхны байгууллага болох содрогчгийн хүрээлэнгийн асуудлыг та бүхэнд товч танилцууллаа. Энэ өнөөдрийн Монгол улсад шинжлэх ухаан хөгжиж хүн төрөлхтний хөгжлийн хөгжилтэй хөл нийлүүлэн алхаж Монгол улс содрогчгийн хүрээлэнг байгуулсан цагаас хойш дэлхийд сансарт хүнэс хүртлээн хөгжиж чадсан энэ салбарын одоо түүх үзэл бол содрогчгийн хүрээлэнгийн анхлан байгуулсан тэр агуу их одоо эрдэмтэн бичгийн мэрэгэд дэлхийн одоо монгол судлаачид эрдэмтдийн хамтын хүчээр одоо хөгжиж чадсан энэ салбарын одоо үүсэлтэд зайлшгүй холбоотой. Ингээд содрогчгийн хүрээлэнгийн 100 жилийн зориулж бид нар содрогчгийн хүрээлэнгийн одоо түүхэн үйл явдлууд тэр үеийн одоо бодлого зорилт хэрэгжилтийн талаар эрдэмтдийн яриаг хүргэлээ. Баярлалаа.